Цэцгээ, хой Цэцгээ. Ингээд бүгдээрээ ажил төрөлтэй, сайхан амьдралтай болох нь. Яана гэсэн үг вэ, хөгшөө? Тодорхой яриач дээ. Цаана чинь том том хот байгуулах Монгол ардын хувьсгалт намын төслүүд эхэлж байгаа юм байна. Олон үйлдвэрүүд байгуулагдах гэнэ. Чингис хотод өндөр чадaltaй цахилгаан станц барьж байгаа юм байна. Өвгөн нь ингэж удаан ажилгүй байсны эцэст одоо л мэргэжлээрээ ажиллах нь байна. Ээ, ашгүй минь гэж, тэгвэл надад ч бас ажил олдоно гэсэн үг. Хот байгуулагдаж байгаа бол хэн хэнд маань л ажил олдоно гэсэн үг үсттэй. Манайх тэгээд нүүх юм уу? Би сургуулаа яах юм? Тус бүр дунджаар 150 мянган хүн амтай өөр өөрийн онцлог аж үйлдвэрлэл хөгжсөн 8 тулгуур хот байгуулна. Монгол ардын хувьсгалт нам.